За эрхэм үзэгч та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэе. Өглөөний хүн нэвтрүүлэг их ээлж дугаарыг бид бүхэн налайх дүүргээс бэлтгэн хүргэж байна. За бид бол одоо яг энэ налайх дүүргийн баруун хамарт орших шинэ налайх гэж одоо энэ сайхан цэцэрлэгт хүрээлэнд ирсэн байна. Ингээд налайх дүүргийн засаг дарга Чожин Самбуугийн Ардна Азартаа уузаад байна. Энэ өглөөний мэндийг хүргэе. За энэ өглөөний мэндийг хүргэе. За таны ажил төрөл тавлаг байна уу? Тарган сайхан намарч байна уу? Оо тарган сайхан намарч байна. Наадмын дараа намар идэг. Эд сайхан бас сайхан намрын налгар сайхан нар болол одоо бас одоо нэлээд сайхан ээж энэ сайхан өглөө бас ингээд та бүхэн та уулзж байгаа гэх баяртай байна. За хүн бүхэн бүл ер нь одоо өглөөний нарыг өөр өөр ихээр өгдөг бах тийм ээ. Та ер нь өглөө хэрэг их тусдаг хүн бүр ер нь хэд цаг тусч? Ер нь 6 тусдаг. Өглөө ер нь тусдаг. Ер нь хэдэнээс хэвчсэн бэ? Ер нь багын л дээ. Багт одоо бол бид байранд байсан. Хойтон бид нар ч бас гэрт байсан өглөө ээж одоо бас бол гал түлхээс ихсүүлэл тэгэл гараг заримдаа шууд гадаа гарал гэр дээр гарал цасаа цэвэрлдэг. Хамгийн түрүүнд үүл нь бол зун нь бол тэгэл гүйж гарал тэгэл ерөөхдөл багын л одоо тийм хөвшил юм да. Өөрөлтөө унтж байгаа л босоод ирч сэрүүлэггүйгээ. Ер нь өвлийн хөөтөө өглөөш нэг тийм гал түлээгүй гэрт жавартаа сэрэгч асамаргүй шүү. Оо тийм ч бас их гоё. Одоо ингэ бодоод ямар гоё. Одоо бол л да тэгэж даарч чадахгүй болсон байх шүү дээ. Ер нь тэгэхээр хүн бол ер нь айгүй хурдан юм тасдаг юм бэ. Зэрүүлж тах ч өглөө гарал гүйж болтгүй л байсан. Одоо бас заримдаа ч бас жагөөц зүр. Өнөөдөр бол сайхан намрын далгарын сайхан өдөр бас тэгээ би уусч л хөлн үтсгэн бас алхачмар ч гэсэн санагдаад тийм багын юм дурсагдаад байна. Тийм авчис өвсний салгаа шаргалтаад одоо яг нэг сайхан намрын шаргал өдрүүд үргэлжилж байна. За энэ цаг мөчид бол одоо малчд тариач тэгээд одоо эд өвлийн бэлтгэл ажиллагаа хангадаг тийм ээ. Намрын их ажил өрнөдөг ийм цаг. Тэгэхээр одоо алхагчдын хувьд ер нь өвлийн бэлтгэлээ хэрхэн хангаж намрын ажилдаа ер нь хэрхэн орж байна? Ер нь бол аж ахуй иргэн хүн болгоно л одоо ер нь өвлөлтөө бэлтгэх ёстой. Өвөл хэдий бэлтгэлээсээ хангана үнтэй сайхан орно гэж бас үдээсээс хэлсэн юм сайхан үгнүүд байдаг. Гэт бас зөвлөх хаврлаар дулааны станц одоо бас чиглийнхаа инженер техникийнхаа албан албаагчдыг бас энэ зуны хугацаанд бас энэ айл өрхийн угаалгаас ахуулаад бэлтгэл ажлуудыг нэлээ хангахтай явж байгаа. Тэр дундаа бас манай дөрөв малчдтай 57,000 гаруй тэгэхээр бог малуудтай тэгээд тэдний манаас бас үздэйчлээ хангах өвлийн бэлтгэлээ хангах давс одоо зам харгуугийнхаа бас одоо бодис давсыг одоо нийлүүлэх нөөцөндөө авах гэж зэрэгээр одоо нөлөө ажлуудыг болоо хийж хангахдаад явж байна. Хойд 1915 онд анхад бол нүрс одоо холборлоод Улаанбаатар одоо нийслэл хүрээ гэдэг рүү одоо бол тээвэрлэлт хийж одоо тэнд гал дүлэнгээ авчижсэн. Аа би кино механик жолоочийн энэ сууид мэрэгчлээчсэн. Тэгээд ээж аауд нь өвлийнхээ ижийн оюутан хүүхдэд байгаа ижийн аваад ирээсэн бүх хүүхдүүд нь байхгүй хайц зэрэгт явцгаа. Тэгээд анх тэгж бид нар бас зэрэгт явжсэн. Ерөөсөө энгийн л багс. Тэр бид нар бол ялхахгүй байхгүй шүү дээ. Хүүхд байсан ч одоо бид нар ингээд зомдоо явж хаад хүүхдүүд мэ замдаа ингээд таарталтал бас ингээд умаал бүдрэл унчихад 40 таах. Улаанбаатар хотын одоо налайх дүүрэг бол одоо нийслэлээсээ жахаа аслагдсан ч гэсэн ер нь бол бас олон жил Улаанбаатар нийслэлчүүдийг одоо цуухамд нь галтай байлгаж байсан налайхын уурхай гэж сайхан уурхаад байдаг. За олон үндэсний өвлийн нутаг гэдэг. Тухайд 1915 онд анхад бол нүрс одоо холборлоод Улаанбаатар одоо нийслэл хүрээ гэдэг рүү одоо бол тээвэрлэлт хийж одоо тэнд гал дүлэнгээ авчижсэн. Тэгээд ер нь энэ
газрын баялаг гэдэг юм их одоо ямар хүртэмжтэй байх гэдгийг тэр үүсвэрга тавьчихсан юм байна. Тэгээд 1922 онд одоо энэ засгийн газар өөрийн мэдлэлтэй төр өөрийнхөө мэдлэлтөд өгөө авчихсан. Тэгээд 1922 оноос эхлээл ерөөсөө энэ төрийн мэдлэлт ирснээс сүүл ажиллагаа одоо гэж эхэлжсэн. 30 40 50 онд ий дүрмжсэн. Тэгээд 18 аймагаас залуучуудыг одоо илгээлт хийцдээр авчирч иж энд одоо нутаг шуурж одоо энэ үйлдвэрлэл Улаанбаатар хотод бол одоо галын өртсөөр эрчим хүчийг хангаж шилний үйлдвэр барилгын бүх материалууд бол Малахаас одоо тээвэрлэгдэж одоо энэ бүтээн боловсролд ид орж исэн. Тэр үед ид залуучууд маань бас манай энэ баатарууд, гавиатууд маань маш их энэ бүтээн боловсролын хөгжилт цэцгэлтийг авчирч исэн юм бас түүхтэй. Ер нь хамгийн олон гавиатууд хамгийн олон хөдөлмөрийн баатаруудтай дүүрэг гэдгээрээ бас энэ манай олон үндэсний үлгийн нутаг хий одоо ажилсаг ард түмний дуу хоолой бол өнөөдөр хүртэл түгжэлж шиж явж байгаа. Ийм сайхан газар нутагтай та ер нь хэдэн оноос эхлээд ер нь ажил амьдралаа холбсон юм бэ тийм үү? Ер нь сургууль төгсөөл нийслэлийн соёлын газар ороод кино театр намын санны хариуцсан мэрэгчлэлтэнээр орж байгаа тэгэхлээр тэгэл Налахынхаа одоо бас энэ соёлын төвч болсон Урхаачдын соёлын ордноос бас ирж энийг ха дэм байгуулалт бас засруулжлээ хөрөнгө оруулалт гэдэг ингээд бас тэр эсвэл ер нь бас илүү одоо төрийн үйлчлэгийг эргэдэг түрхэд одоо соёлын энэ илч болсон энэ одоо өргөнөөс нь Урхаачдын одоо бас дуу хоолой болж ирч хүч ажлын ирч хүч бол ер нь энэ соёл урлагаас эхэлдэг. Соёлын гэрүүлэх ажлын хийдэг. Тэр хүмүүсийн одоо итгэхийг нэмэгдүүлдэг. Түүх уламж соёлоо одоо түгээдэг. Эндээс нь эхлээл юм хэдэ бас одоо ажиллаж орж исэн юм бүй. Ер нь ах нарын нэг яриа байдаг шүү дээ. Ер нь цэргийн алба хаасан хүн нэг хүн болдго юм да. Та бол одоо бас нэг 2 жилийн цэргийн алба хааж явлаа гэдэг рүү ярьж исэн. Ер нь хаана алба хаа? Цэргийн алба гэдэг ер нь нэр хүнд юуг сургадаг, юуг мэдүүлдэг? Ямар алба бэ? 1988 онд сургуулиуд өгсөн 10 жилөө төгсөөд оюутан болоод тэгэл ангийнхаа залуучуудтай гичээл дэрэсэл ангиараа явцсан. Гичээл дэр сууж байгаа л гадна гичээлийн гадна бид авт сургуульд механикийн ангидаа явчихсан. Тэгэл шууд хідүүлийн энэ гадаа юу ирсэн бэ? Цэрэг татлах ирсэн бэ? Ороод үзхүүгээл. Тэгээ манах чинь 21 хүүхдээс 4 нь үлдээл, нэг 2 охин байсан. А 4 банд нь нас нь хүрээгүй гэл. Тэгэл 16 улаа яваад өгсөн. Тэгээд ээж аавууд нь өвлийнхээ эцгийн оюутан хүүхдээд байгаа эцгийг аваад ирэхсэн. Бүх хүүхдүүд нь байхгүй хайц зэрэгт явсан. Тэгээд анх тэгж бид нар бас зэрэгт явжсэн. Та бол одоо энэ 30 40 мянган хүн амтай Улаанбаатар хотын одоо ажиллагдсан нэг дүүрэг томоохон суурингийн одоо хамгийн том албан тушаал дээр байна тийм ээ засаг дарга. Энэ бол яг хүн ажлын байран дээр бол одоо ямар зарчим баримтлалтай түүгээр явдаг баг. Ер нь амьдрал дээр та ард түмнийхээ дунд явахтаа ер нь ямар хөө байхыг хичээдэг вэ? Ерөөсөө энгийн л багс. Ингээд замдаа явж хаад хүүхдүүд мэ замдаа ингээд таарталд бас ингээд умаал бүдрэл унчихад төшөө таах. Ахмад буурлууд маань ингээд явж байгаа л бас одоо энэ тэнд одоо ус гэмүү тойрох ямар нэгэн одоо тэр хүн шаардлагатай юм байвал очиад имнэт одоо сайхан халуун дулаан мэндийн сонсоод тэднэрийнхээ одоо өнөөдөр шаардлагатай ямар зүйл байна тэнтэйгээ илүү ойрхон байж ажил амьдралтайгаа илүү нийцж явна гэж бодсон шин. Тэгээ энд бид нэр бас одоо хүү хийж байгаа, нуур хийж байгаа. Тэгээ нуурн дээр нь залуучууд маань, хүүхдүүд маань ирд суудаг. Нэг замтай байхад айгүй тийм шүгүү байдаг гэсэн бол одоо хоёр урсгалтай дөрөв игнэ зам бол юу юм тэнүү болсон. Аа усны хэрэгцээ бол 24 цаг байдаг. Бас ажилтай зарим нь одоо ажиллаа хийж агаар орой ууж ямар ч үед ирэхэд одоо ус нь хажууд нь бэлэн байж байгаа. Ер нь ингээд яг уу судалгааны байгууллагууд энэ тэнхэн байгууллагуудаас гаргасан зүйлүүдээр бол налах дүүргийн хөвчлийг бол яг тодорхойлсон нэг юм байдаг бах тийм ээ. Ерөнхийдөө яг өөрөө эндээ амьдрал сууж байгаа нэг
газрыг толгоолоод явж байгаа хүний хувьд дундуур нь явж байгаа танаа налах дүүргийн хөвчл налахчуудын яаж амьдрал ер нь ямар санагч байна? За бид бол одоо энэ ногоон багламжид илүү их эко орчинлог бүрдүүлээ гэж хэлж байгаа. Энэ жил ихэд бид нэр ер нь 15,000 гаруй одоо энэ мод үрслэгэний ажлуудыг хийж нийтээ бол 19,000 гаруй одоо юм моднууд хэмжээ суулгаж бол тарьсан байна 5 сард. За ер нь бол ногоон байгууламж энэ хөрс агарын бохирлын чиглэлийг одоо бууруулах гол үндэс хүчин зүйл. Өнөөдөр иргэдийн одоо гол амьсгалж байгаа энэ агарыг сайжруулах юм тийм ээ, эрүүл байлгах, энэ хөрсний бохирлыг бууруулах юм дээр бол ерөөсөө энэ ногоон байгууламж. Тийм учраас нэг өрх, нэг айл, нэг өрх, нэг мод, нэг хот, нэг стандарт гэдэг нэг нийслэлийнхаа төр зөвхөний байгууллагынхаа одоо юм гаргасан тогтоошилтөл журам, энэ урайлал, энэ аяныг л одоо бид нэр төрхтэй одоо илүү их чишг болгож хөгжүүлж. Тийм байна. Энэ одоо шинэ налах гэж цэцэрлэг төрөд үрэлэнд ороод ирсэн багт бол сайхан байна л дээ, тийм ээ. Сайхан ирүү ургамалтай дээрэс нь ингээд олон төрлийн мод буцуулгаад ингээд тарьж байгаа. Энэ ажил юу н хэзээнээс эхэлсэн юм бэ? Энэ бол одоо яг налахчуудын хувьд нэг амралт цуглуулгын сайхан бус болж ирнэ хөвчих юм шиг байна шүү дээ. Тэгээ энд бид нэр бас одоо хөв хийж байгаа, нуур хийж байгаа. Тэгээ нуурн дээр залуучууд маань, хүүхдүүд маань ирж суудаг, сайхан гоё дурсамжаа ярьдаг, залуучууд маань гоё одоо өвдөхийн ирээдүйг ярьдаг, хүүхдүүд маань ингээд тоглож бужигнадаг ийм орчин үүсгэл бид нэр энэ талбай дээр болов нэлээд олон ажлуудыг хийж байгаа. Тэр налах дөргийн засаг даргаар ажилласнаас хойш одоо таны хийсэн ажлуудыг ингээд урд нь гэх юм бол нэвтрүүлгийн цаг бол өрлцөхгүй байна. Хамгийн сүүлийн одоо олон төмний нүдэн дээр хэлт байгаа нэг зүйл бол энэ налахын зам байна тийм ээ. Энэ сайхан зам ашиглалтанд орлоо. Энэ зөвхөн налах Улаанбаатар хэлтгүй Монгол орны ер нь одоо өмнө зүүн тишээ болон өмнө зүг рүү холбосон эвдээ тэнгилгийн замыг одоо нээлттэй олгож байгаа маш сайхан зам боллоо шүү дээ. Энд эргүүтээ эргээд сүүлийн үед хийгдсэн ажлуудаа болоод хойшд хийхэд төлөвлөсөн зүйлүүдийнхээ талаар олцохгүй да. Ер нь бол зам дагаж хөвгчл. Тэгээ хөвгчлээ дагаад ерөөсөө юм дууд дуушгүй дундаршгүй тийм л байдаг. Хүний хэрэгцээ яг тэр хэмжээгээр хязгаарч дуусна гэж байдаг. Дандаа л нэмэгдчихэнтэй. Тэгээ нэмэгдлэхийн хэрээр л одоо бид бол ажлын бүтээн байгуулалтынхаа ажлуудыг бол өдөрч тэгээд энэ замаа дагаж энэ гэрэлтүүлэг ногоон боловчаа дагаад энэ хэмжээгээр бол одоо хөвгчл маань одоо бас илүү та үлдэж байна. За ерөн суурин газрынхан одоо тэр дундаа энэ гэр орлын үрхээлүүдүүд бол ингээд хүндрэлтэй талууд бас нэлийн байдаг л да тийм ээ. Тухайлх юм бол одоо усны асуудал гэдэг нь. Та бүхэн бол одоо энэ ард иргэд рүүгөө чиглэсэн ер нь олон ажлууд хийдэг багт. Тэний нэг нь бол одоо энэ усны асуудалд нэлийн анхаарал хандуулж байгаа юм шиг байна. Ер нь бол ус бол чамдан нэрдэн. Тэмч үднээс энэ усны аюулгүй байдлаас хамгаалж энэ ард иргэдийнхээ эрүүл аюулгүй орчин амьдрах боломж нөхцөл бол энэ яг уснаасаа хамааралтай байгаад байгаа. Тийм учраас өөр агаар хөрсний бохирдлыг бууруулъя гэдэг. Тэрний нэг бол энэ унтны усны аюулгүй байдлыг хангаж ажиллах. Тэр дундаа бас энэ ухаалаг систем рүү бас оруулахгүй л техник төвчлийн үе ирэм ирсэн байна. А усны хэрэгцээ бол 24 цаг байдаг. Бас ажилтай зарим нь одоо ажиллаа хийж агаар орой өд ямар ч үед ирэхэд одоо ус нь хажууд нь бэлэн байж байгаа. Тэрч үднээсээ бид нэр одоо картаар өөрө иргэд мань карттай картаар уншуулад хэдийн хэмжээний ус шаардлагатай тэр усаа өөрө хэрэгцээгээр авдаг. А энэ ухаалаг хотын төвлийн нэг онцлог юм бол халуун ус гардгаар бас их онцлог байна. Яа ялангуяа хүмүүс одоо зүйл үед энэ ковид гэж гараад байна. Энэ чинь ариун цэврээ нөгөө халдвар гүйцлээ ихе гараасаа угаа бүлээн усаар угаа гэдэг. Нөгөө усаа халаагаад угаахын цаг хугацаа юмөө үржээр ажиллаа хийж гэртэ ирээд шууд одоо юм угаах гэхээр халаа усаа халааж угаадаг бол ус халаад байгаа бол яг одоо энэ чинь үйлчлэхин гэрт нь тэр хүн гэртэ шууд одоо дараагийнхаа одоо ажлуудаа төлөвлөх цаг хугацааны боломжууд бас энэ дээр гарч байгаагаараа илүү ирэгдрүү одоо төхөм болсон юм бас алхам болж байгаа энэ ухаалагуудыг энэ шийдлийг гаргасна. Энэ шийдэл гаргаад энэ жилдээ бол бид бас энэ дүүргүүд хорооноо ухаалагуудгийн дөрвөн ухаалагуудгийг шийдвэрлсэн байна. За энэ бол одоо ирэгдрүү чиглэсэн олон ажлуудын зөвхөн нэг жишээ тийм ээ. Та өөр ер нь одоо ард иргэд чиглэсэн ямар ямар хөө зүйлүүдийг хийж
одоо бүтээж байна. Тэр тухайга жоохон яриа. Мэдээж хүн одоо бид нэр амьдрах, сурах, боловсрохын таатай очныг бүрдүүлэхийн тулд зам харгуу. Явган хүний зам. Гэр хороол заавчгүй шорон дүр байгаад ах шаардлагагүй. Тийм учраас бид нэр хүүхдийн тоглоом, жишиг хүүхдийн тоглоомын талбайга гэр хороол дундасаа хийж байгаа. Мөн одоо саксны шийд 8 хоронд саксны шийд хийсэн байгаа жишээтэй. Мөн гэрэлтүүлэх зүүн. Яг тэгэхээр өнөөдөр энэ орой үеийн өвчнүүд ялангуяа манай үйл Монгол улс чинь өвөл болоод эртэд орой болдог, харанхуу хорт эрт болдог. Тэгэхээр гэрэлтүүлгийн асуудлаас бол нэлээд асуудал гардаг байсан болвол 100 гэрэлтүүлгийн асуудлыг одоо хоронтой шийдсэн байна. Ингээд ингээд цогцоор нь асуудлыг ингээд бас бид нэрэгдрүүгээ чигээр сайжлуулуудыг ингээд хийгээ явж байгаа. Энэ бол нөгөө төрийн үйлчлэгээ өнөөдөр эрэгдтэй хүрэх төрийн үйлчлэгийг эрэгдмэн цаг алдахгүй авах юм бас үйлчлэгийн тэмдэг үзүүлж байгаа. За баярлалаа. Тэгээд та бүгдийн энэ сайхан зорилго хүсэл биелэх болтугай. Тэгээд нэвтрүүлгийн маань урлагыг бүлээн авч одоо энэ өглөө сайхан ярилцсан танд маш их баярлалаа. Тэгээд таны хойштын ажил хөдөлмөр зөв өндөр их амжилт хүсье ёо. За баярлалаа. Та бүхний бас ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа.